Эрхэм үзэгчид та бүхэндээ пүрэв гаригийн мэндийг айлтган хүргэж байна. DBS телевизийн мэдээний албанаас орой бүрийн 19 цагаас бэлтгэн хүргэдэг төвийн төсвийн мэдээллийн хөтөлбөр энэ өдрийн аймаг орон нутгийн хэмжээндх онцлог мэдээллүүдийг хүргэхэд бэлэн боллоо. Эхний мэдээ. Дархны дулааны цахилгаан станц төрөөмжид хувьцаат компани 2026-аас 2027 оны өвлийн бэлтгэл ажлыг хангах төлөвлөгөөний дагуу их засварын ажил хийгдэж байна. Энэ хүрээнд 4 хоногийн хугацаанд бүрэн зогсолт хийх юм байна. Манай компани зүгээс 2026-аас 2027 оны өвлийн бэлтгэл ажил хангах төлөвлөгөөг гарган хэрэгжүүлэн ажиллаж байна. За төлөвлөгөөний дагуу их засвар 5 сарын 19-ний өдрөөс эхэлсэн өнөөдрийн байдлаар 34% байна. За төлөвлөгөөнд тусгагдсны дагуу дархны дулааны цахилгаан станц төрөөмжид хувьцаат компани дулааны цахилгаан станц 6 сарын 15-ны 0 цагаас 6 сарын 18-ны 0 цагийн хооронд бүрэн зогсно. За энэ бүрэн зогсолтын хугацаанд Дархан хот маань хэрэгцээний хаалга усгаар хангахдахгүй тул хэрэглэгчид маань хүлээцтэй байгаарай. За манай компани зүгээс 2026 оны 6 сарын 19-ний 17 цаг гэхэд Дархан хотыг хэрэгцээний хаалга усаар хангах ажлыг хийж гүйцэтгэхээр төлөвлөн ажиллаж байна. Дархан аймгийн засаг даргын санаа жалгаар авилгатай тэмцэх газраас Дархан аймагт ажиллаж байна. Энэ хүрээнд төрийн байгууллагын удирдах ажилтнуудад авилга ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх сургалт зохион байгуулсан бол үүнтэй зэрэгцэн иргэний нийгмийн байгууллагуудад мөн сургалт уулзалтыг хийлээ. Монгол Улсын авилгатай тэмцэх газраас төрийн болон иргэний нийгмийн байгууллагуудын хамтын ажиллагааг бэхжүүлэх, төрийн бодлого үйл ажиллагаанд оролцоог нэмэгдүүлэх зорилгоор Дархан аймгийн хэмжээнд үйл ажиллагаагаа явуулж байгаа төрийн бус байгууллагууд болон мэргэжлийн холбоотын төлөөлөл, хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтнуудад зориулсан сургалт уулзалтыг өнөөдөр Дархан хотноо зохион байгууллаа. Авилгатай тэмцэх газрын комиссар Түр Булаг, авилгын ойлголт, хор хөнөөл, түүнээс өрсөн сэргийлэх арга зам сэдвээр хүргэсэн бол комиссар Тонмол Эрдэнэ ашиг сонирхлын зөрчил, авилгын гэмт хэргийн талаар мэдээлэл сургалтыг хүргэж сонирхсан асуултуудад нь хариулт өглөө. Авилгатай тэмцээс явуулдаг энэ авилгын эсрэг сургалт нь өөрөө хуулийн заасан. Хуулиараа бидний тухайн одоо энэ олон иргэд олон нийт төрийн байгууллагын авилгын эсрэгийн сургалтыг бол үүрэгтэй байгаад байдаг. За энэ дундаа энэ жилийн төлөвлөгөөнд заснаар нийт орон нутгуудад за тэр дундаа онцлогтой нь юу гэхээр уул уурхайн байгууллагатай уул уурхайн ажүүлтэр эхэлдэг энэ орон нутгуудад бидний авилгын эсрэг сургалтыг ол зохион байгуулж ажиллаж байгаа. За энэ сургалтын гол агуулга нь юу вэ гэхээр авилгын ойлголт за ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх, авилгын гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх юм гол одоо агуулгатгаар бид иргэний нийгмийн байгууллага, төрийн бус байгууллага, төрийн өмчт компани гэвчлэн одоо нийт тухайн аймгийн нийт алтан тушаалны хамруулсан юм сургалтуудыг хэрэм зорьсон. Монгол Улсын авилгын индексийг бууруулахад эрхэм бүрийн оролцоо чухлаа. Та авилгатай тэмцэх газрын 11-10 дугаарт хандан авилгын мэдээллийг өгөх боломжтой. Тэгээ ер нь яг олон улсын жишгээс тэр авилгын гэмт хэрэг авилгаас урьдчилан сэргийлэн зөвхөн тухайн нэг байгууллагын чиг үүргэд бол бас жоохон явц утгатай байдаг. Иргэд олон нийт нь одоо бөөнд хамт зогсож энэ зүйлээс одоо чигшиж одоо наандаж энэ авилгатай тэмцэх газрын 11-10 гэсэн тусгай дугаарыг мэдчих л үүрэгтэй гаддаг. За тэр нь нийтийн албан тушаална гэдэг үнийг бүр хуулиараа үргэлжлүүлээд өгсөн байдаг. Тэгэхээр авилгын гэмт хэрэг гэдэг ч юм уу ямар нэгэн нэмсэгчтэй тохиолдол илэрсэн тохиолдолд хамгийн нэг их одоо зүйл нь бол одоо урьдчилан сэргийлэх тэмцэх үйлдэл нь бол авилгатай тэмцэх газрын 11-10 гэсэн тусгай дугаарт бол мэдээлэл нь хамгийн чухал зүйл байдаг гэсэн. Авилгатай тэмцэх газраас сургалт авахыг бид аль болох хэлбэр байдлыг бол эрхэлж байгаа. Тэгээ энэ дагуу авилгатай тэмцэх газрын IAAC гэмээр нэгэд энэ байгууллагын үндсэн захин хуудсан дээр та бүхэн бол сургалт авах гэдэг хэсэг гэдэг. За үүн дээрээ нэр алтан тушаал гэдэг ч юм уу байгууллага бичээд одоо хүссэн сургалтыг агуулга бичээд авах боломжтой. За үүнд үнэлэн манайх захин сургалтын платформ үүсгэж байгаа. Үүн дээр бол заавал бид нар ингэж очих гэхээс илүүр орон нутгийн байгууллагын алс хөдөлгөөний дөрвүүдийн хүмүүс бол шууд захин сургалтын платформороо одоо авилгын ойлголт гэсэн хичээл, авилгын гэмт хэрэг гэдэг ч юм уу хэд урдсан хичээлүүдийг шууд үзэх авах боломжтой байдаг. Хэрэвээ авилга ашиг сонирхлын зөрчил, хууль бус үйлдэлийг олж харуул, холбогдох байгууллагуудсан цаг алдлуу мэдээлж, шударга нийгмийг бүтээхэд хувь нэмрээ оруулахыг уриаллаа. Дараагийн мэдээ. Дархан аймгийн 4 сумын цэцэрлэгүүдийн орчны замын хөдөлгөөний эрсдлийг тодорхойллоо. Хонгор сумаас бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзсэн үү? Эрсдэлгүй ээлтэй дархан 6 аяны хүрээнд Дархан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын захирамжаар байгуулсан ажлын хэсэг 2026 оны 6 дугаар сарын 10-ны өдөр Хонгор орхон Шарын гол суманд үйл ажиллагаагаа явуулж буй сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудын орчны замын хөдөлгөөний эрсдэлт нөхцөл байдлыг тодорхойллоо.
Дархуул аймгийн 32 цэцэрлэг төрийн за хувийн хвшлийн 4 цэцэрлэгээр ингээд тухайн ажлын байртай танилцаад орчны эрсдлийг тодорхойлоод тэгээд ингээд санал солилцоод ингээд явж байна. За үзлэг дээр тодорхой хэмжээний эрсдлүүд гарч байна. Эрсдлүүдийг болохоор Дархуул аймгийн иргэдийн хурлын даргад ажлын хэсгийн тайлангаа танилцуулаад мөн цаашлуулад тухайн эрсдлүүдийг засаж сайжруулах арга хэмжээг бол цаашдаа авч ажилланаа. Энэхүү ажлын хэсэгт Дархуул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын алба, автотээврийн төв, цагдаагийн газрын замын цагдаагийн тасаг, боловсролын газар, Дархан хотын тогтжилт үйлчилгээ, орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоод үйлдвэрийн газар, Дархан сумын засаг даргын тамгын газар, стандарт хэмжүүл зүйн газрын албан хаагчид багтаж байгаа бөгөөд сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудын орчны, замын хөдөлгөөний аюулгүй байдал хангагдсан эсэх, нөхцөлийн үнэлгээ болон холбогдох хууль тогтоомж, стандартын хэрэгжилтэд танилцаж, заавар зөвлөмж өглөө. Хөтөлбөрт анхаарлаа хандуулж аваад баярлалаа. Дараагийн мэдээ. Америкийн соёл мэдээллийн төвд дамжны тожил агсны нэрэмжит дурсамж уулзалт боллоо. Дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авч үзсэн үү? Дархан сумын Ахмадын хорооны түүхт 30 жилийн энэ онц тохиож байна. Тэгшүүн баярын хүрээнд олон талд арга хэмжээг санаачлан хэрэгжүүлж байгаагийн нэг нь сумын Ахмадын хорооны дараагаар олон жил итгэх зүтгэлтэй ажиллаж байсан. Дамжны тожил агсны дурсамж уулзалт өнөөдөр боллоо. Тожил агсантай нэгэн цаг үед хамтран ажиллаж байсан түүний хамт олон найз нөхөд. Тожил агсны үргэлжлэл болсон хайртай үр хүүхдүүд ачцээ ах トゥ нарийн хувьд дурсамж дүүрэн өдөр боллоо. Дамжны тожил агсны үйл хэргийг хүндэтгэж хүндэт дэвтэрт бичиж алдарч байсан юм а. За манай Дархан аймгийн Дархан сумын Ахмадын хороо байгуулагдаад энэ жил бол 30 жил болж байна. Тэгээ энэ аймаг сумын статустай болсноос хойш 30 жил, за аймгийн хот байгуулагдсны 65 жил, Монголын Ахмадын холбооны 95 жилийн өгсөн бид нар одоо ажлын төлөвлөгөөний дагуу дараалсан одоо үе шатны ажил олон талын ажлуудыг хийж байна. За энэ олон ажлуудын нэг нь бол өнөөдөр бид нар Дархан сумын Ахмадын хорооны дарга асан дамжны тожил энэ Ахмадын хороонд 14 жил ажилласан. Одоо Дархан хотод энэ хүн 50 гаруй жил амьдарч ажиллаж хөдөлмөрч одоо өөрийнхөө мэдлэг чадвар оюун ухаан хөдөлмөр бүх юмаа зориулсан ийм одоо хүний Дархан сумын Ахмадын хорооны хүндэт дэвтэрт алдаршуулах мөн одоо найз нөхөд үр хүүхдүүд за хамт олонных нь дурсамж одоо уулзалт өдөрлөгийг өнөөдөр одоо бид нар Дархан сумын Ахмадын хороо тэргүүлэгчид ажлын алба 18 багийн Ахмадын зөвлөлийн дарганаар үр хүүхдүүд ах トゥ хамаатан садан найз нөхөд хамт ажиллаж исэн энэ сайхан 70 гаруй хүмүүсийн хамт өргөн тэмдэглэж байна. Дархан сумын 30 жилийн тохиож байгаа юм билэ. Тэгээ ерөнхийдөө бол яг энэ арга хэмжээ зохион байгуулахын тулд ингээд жижиг хэсэгчилж ингэж арга хэмжээ явуулж байгаагийн нэг нь одоо өнөөдөр миний аавын одоо тухайн үед ажиллаж исэн ажил хөдөлмөрийн талаар дурсамж уулзалт гэдэг юм зохион байгуулж байгаа. Энэ сайхан арга хэмжээний талаар бид нар дурсамж уулзалт бэлтгэж байгаа гэдэг талаасаа баярлж байна. Яагаад тэгэхээр төр нийгмийн одоо өчнөө олон ажил төрлийг урлаг спортод ээж аав минь хоёулаа бас тууштай аюу сайн явж ирсэн. Энэ дурсамж уулзалт ирсэн бүх хүмүүстэй дадларлаа. Зохион байгуулж байгаа байгууллага хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Их сайхан даргаасаа бид их олон сайхан юм сурсан. Би одоо их тэгтэй журамтай бичиж сурсан. Янз бүрийн одоо юмыг яг болсон явдлыг ингээд дандаа тэмдэглэж идэг. Тийм сайхан их сайхан нарийн нандин болгоно бид нэр зааж сургасан. Сайхан сэтгэлтэй хүний дээр доор хөгсөн залуу гэж ялгадаггүй. Тийм сайхан өстой дарга байлаа. Бурхны орондоо явчин хамт ажиллаж ах トゥ шиг орж гарч яста тийм сайхан байсан хүний хувьд би одоо энэ дурсамж уулзалт баяртай байна. Тэгээд үр хүүхдэд нь баярлалаа, ах トゥ төрөл сандад нь баярлалаа. Та бүгдийн минь ажил үйлсэргэж өдөө байх болтугай. Өнөөдөр аав минь дурсамж ийм сайхан өдөрлөг болж байна. Тэгэхээр маш их баярлж байна. Хүүхдүүд бидний хувьд алс хол бас солонгос улсад өнөр минь байгаа. Бүгдээрээ сэтгэл гогдлын өдрийг хүлээж ирсэн. Маш сайхан өдөр болж байна. Тэгээд энэ дурсамж өдрийг зохион байгуулж байгаа Ахмадын сумын Ахмадын хорооны үеийн дарга нар миний аав бас Ахмадын хороо маш олон жил удирдах ажиллаж исэн болохоор бас үеийн ажил удирдах байсан дарга нарт нь бас баярын мэндийг хүргэе энэ ч бидний миний аавын бидний бүгдийг л баяр болж байгаа. Тэгээд хүмүүстэй бүгдэнд нь хааж харуулгасаа.
Дархан Мазаала цом 2026 оны улсын аврах шалгаруулах тэмцээн 6 дугаар сарын 12, 13, 14-ний өдрүүдэд зохион байгуулагдах гэж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авч үзсэн үү? За дарханчуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. За би бол Монголын Бартаа цамын автоспортын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Бямдурж гэдэг хүн байна. За манай холбоо маань Дархуул аймагт Улсын хурлын гишүүн Гонгорын Дамдны гишүүний сайдын санаачлагаар Мазаала Кап тэмцээнэ Дархан Мазаала цом 2026 гэж анх удаа Дархуул аймагт зохион байгуулахаар бэлтгэл ажил ерөнхийдөө хангагдаад энэ хагас сайн бүтэн сайн тэмцээн болохоор бэлэн болж байна. За энэ тэмцээн маань бол Дархан Мазаала тэмцээн маань анх 2016 онд анх зохион байгуулагдсан. За түүнээс хойш 9 дэх жилдээ анх удаа энэ Дархуул аймагт орон нутагт зохиож байгаа эдгээр онцлогтой. Өмнө нь бол Улаанбаатар хотод байнга зохион байгуулдаг байсан улсын чанартай аврах шалгаруулах тэмцээн багамаа. За энэ тэмцээнд бол нийт 5 ангиллаар уралдаан тэмцээн зохион байгуулагдана. За R1 буюу мэргэжлийн ангилал, за R2 буюу хагас мэргэжлийн ангил, за R3 буюу modified ангилал, за R4 буюу track ангилал. За мөн бидний Дархан уул аймаг болон Сэлэнг аймгийнхаа оффроуд сорогчдод залуучуудын дунд одоо дөрөв хүч дөрөв туулах чадвар сайтай машинаараа бас уралдаад бас өөрсдөө сориод үзэх боломжийг олгоод сонирхчийн ангил зөвхөн Дархан Сэлэнгийн залуучуудын дунд ингээд нийтдээ 5 ангиллаар тэмцээн уралдаан зохион байгуулагдана. За одоогоор мэргэжлийн ангилд за 40 орчим тамирчин байна. За трак ангиллалд 10 гаруй тамирчин байгаа. За бүртгэл бол арай дуусаагүй байгаа. Одоо бид нар бүртгээд явж байгаа. Тэмцээний нээлтийн өмнөх өдөр хүртэл бүртгэл шөнийн 00 цаг хүртэл бүртгэлүүд маань явагдана. Сонирхчийн ангил нэг 10 орчим машин бүртгүүлсэн байна. Одоогоор бол ийм бүртгэлтэй байгаа. Бүртгэл арай дуусаагүй явагдаж байгаа. За замын хувьд болохоор Дархуул аймгаас баруун тишээ гараад Дэрээвэн гэж яриад идэг. Тэрний тэргээр гүүр хараа голын гүүр гараад Алтан ундганы илсгээд тийм газар байгаа. Энэ бас газар нутг нь бас тал нь Сэлэнг аймгийн Сайхан сумын нутагт дэвшигт ордог юм билээ. Ингээд Сэлэнг аймгийн Сайхан сумын бас застрагын хамаг газараас дэмжиж бид нар бас хамтарч ажиллаж байгаа. Одоо бол зам бол хийж дуусаагүй байгаа. Замын хувьд бол илстэй, бартаатай, тэгээд зохиомл хиймэл бартаатай, байгалийн шавартай гэсэн ийм Бартаа замаар нийт 2 км урт замаар тойрог хэлбэрээр уралдана. За тэмцээний хувьд бол хэсгийн гараа болон хагас финалийн гараатай гэсэн ийм зохион байгуулалттай явагдана. Манайх бол энэ ангиллууд бол бүгд стандарттай байдаг. Холбооноос гаргасан стандартын дагуу машинуудаа бэлдэж техникийн аюулгүй байдлаа хангасан байх хэрэгтэй байдаг. Тэмцээний өмнө мэдээж техникийн үзлэг явагдана, машинуудын бүзийг үзэж шалгана. За тэгээд шаардлага хангаж байгаа тээврийн өсүүдийг уралдах зөвшөөрлийг өгдөг. Сонирхчийн ангилын Дарханы одоо өөрийнхөө одоо унж эдэлж байгаа машинаараа уралдаж байгаа залуучуудын бас техникт нь үзлэг хийн. За үүн дээр бол сонирхчийн ангил уралдаж байгаа залуучууд бол заавал касктай байх ёстой. Тэгээд асуудлын бүсийг заавал хэрэглэн гараан сархаас бүсээ зүүгээд хөдөлдөг. Замын хувьд бол тийм айхтар аюултай зам бол байхгүй. Мэдээж нөгөө нэг энгийн өөрийнхөө ундаг машинаараа анх удаа сонирхоод орж үзэж байгаа учраас тэр талаар нь бас зам дээр нь бид нэр ажиллаж айлбах аюулгүй байдлын талаар нь бодолцож замыг хийдэг байгаа. За мэргэжлийн ангил Дархуул аймгаас трак ангилд нэг тамирчин байгаа. R4 ангилд мөн R4 ангилд бас нэг тамирчин байгаа. Мазаала Кап тэмцээний өөрийнх нь онцлог нь юм суурин газартай ойрхон зохиогддог тэмцээнүүдийн маань нэг. Манай холбооноос бол нийтдээ жилдээ 10 тэмцээн зохион байгуулагддаг. Тэмцээн болгон өөр өөр онцлогтой байдаг. Тийм учраас бид нэр одоо Улаанбаатар хотын дараах маш том суурьшлийн хот бол Дархуул аймаг нь хамгийн зөв цэг байна гэж үзээд Дархуул аймагтайгаа хамтраад ер нь цаашдаа жил болгон Дархуул аймаг дээр энэ тэмцээний уламжлал зохиогод явъя гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэмцээнд оролцож байгаа тамирчид өөрсдийнхөө хүсэлтээр оролцож байгаа. Мэдээж бид нэр гэрээ байгуулж оролцуулдаг. За тэгээд дээр нь бол эрүүл мэндийн болон гинтийн ослын даатгал заавал даатгах гэж тэмцээнд оролцох хэрэг олгодог. Ер нь бол эрүүл мэндээр хохирох, осолдох явдал бол харьцангуй эрсдэл багтай
төрөл бол манай спорт. Яагаад гэвэл өндөр хурдыг нэх үзүүлдэггүй. Гол нь бартаагаа зөв туулаад гарах жолооч урд чадварыг шаардсан тийм тэмцээн байдаг. Өөрийн машины техникээ зөв бэлдсэн тийм л онцлогтой байдаг. За одоо энэ мазаала тэмцээнд бол ер нь бол манай холбооны ихэнх аваргууд ирдэг. Дандаа спортын маструуд, тэгээ олон улсын хэмжээний мастер, спортын мастер цолтой цорог зүйлд өндөр тийм тамирчид ирж оролцдог. Яагаад гэвэл энэ бас анх зохиогдож исэн тэмцээнүүдийн нэг манай холбоо байгуулагдаад анх зохиогдож исэн тэмцээнүүдийн нэг учраас бас энэ чансаа өндөр байдаг. Энэ тэмцээн маань мазаала 4-4 тэмцээн маань. Бид нэр тэмцээн зохиогоод дууссаны дараа нөхөн сэргээлтээ хийгээд тухайн орон нутгийнх нь хариуцсан албан тушаалтуудад газраа хүлээлгэж өгдөг байгаа тий. Маргааш ерөнхийдөө нээлтийн үйл ажиллагаа бид нар энэ дархны төв дээр залуучууд театрын талбай дээр явагдана. За үүнд бол ямар арга хэмжээ явагдах вэ гэхээр манай тамирчид ихэнх нь Улаанбаатар хотоос наашаа зорж ирж байгаа. Тэгээд 11 цаг хүртэл тамирчдаа цуглуулад за 11 цагаас 2 цагийн хооронд манай бас дотоод техник үйлчилгээний автомашинууд хийгдэг үйлчилгээ үйл ажиллагаа явагдаад за тэгээд 2 цагаас нээлтийн үйл ажиллагаа эхэлнэ. За нээлтийн үйл ажиллагаан дээр ирсэн хүндэт зочид нээлтийн нээж үг хэлнэ. За тэгээд тамирчдыг танилцуулна. За тэгээд бас нэг урлагийн тоглолт явагдаад ингээд бүх тамирчид бүх уралдааныхаа машинтай дархны төв Дархан уул аймгийн төвөөр яваад ингээд тэмцээн болох газар руугаа цуваагаар явж байрлал эзэлнэ. Жижиглэн худалдаа хийдэг хүмүүстэй нээлттэй аж ахуй нэгжүүд нээлттэй байгаа. Энэ тамгын газраас ерөнхийдөө зохион байгуулалтын хийгээд үйл ажиллагааг одоо яг 13-14-ний өдөр хагасаан бүтэн сайнд цагаагаар яваад бас таатаа байх. Тэгээ манай дарханчууд тэмцээн болох газар маань хүрэлцэн ирээд биднүүсийн зохион байгуулсан энэ тэмцээнийг үзээд соёлтой үзээрэй. Биднүүсийн зохион байгуулалтын тавьсан шаардлагыг биелүүлээд аль болох тэмцээний талбай руу явгноор орохгүй. Тэмцээнийг үүсгэх боломжоор бол явгнаар үүсгэх боломж бол бид нар хангацсан. Ойрхоноос үүсгэх боломжийг хангаад тууз ингээд татаад зохион байгуулалт хийцэн байгаа. Машинтайгаа тэр явгнаар явж байгаа хүмүүсийн дундуур тээврийн хэрэгсэлтэй одоо цагдаагийн албаагчийн шаардлагыг биелүүлэхгүй ордог тийм үйл явд бити гаргаарай гэж үзэж байгаа хүмүүсээ уриалмаар байна. Одоо та бүхэн өргөжлөлөн цаг агаарын мэдээлэлд анхаарлаа хандуулаарай. DBS телевизийн мэдээний албанаас бэлтгэн хүргэдэг төвийн бүсийн мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар үзэгчдэнд хүрэлээ.